Атмал зүлд явхад хар ус амттай, харанхуй шөнийн дунд өнчин зүлэг эрэлтэй. Жаргал ховор цагт жаргалын багана амттай, дэлбэг жаргал дунд хэсэгхэн зовлон бас амттай. Ингэхэд ер нь жаргал гэж илэрхийлж юуг хэлдэг юм бол оо? Хүндэт тэр жаргал тэгээд хүн бүхэнд адилхан уу? Үгүй ээ. Үйлэнд хэлбэр байхгүй. Үйсэнд ширхэг байхгүй. Үнсэнд тоо байхгүй, усанд өнгө байхгүй. Утаанд үнэ байдаггүй, ургамалд дуу байдаггүй. Учир нь гэвэл хэтэрхий баян байгаль хэлбэрт захирагдах дургүй. Хэнд юу сайхан бэ гэдгийг хэн ч тогтоож болдоггүй. Амттаны сайхныг идэж, өмтний сайхныг өмсөж аливаад дутах зовлонгүй амар жимс суухыг зарим хүн жаргал залхаж харсан зовлон гэнэ. Гэтэл бусдаас хардах өмчгүй, будаж гоодох хоёдгүй, буруутсан ч зөрдсөн ч хувьдаа буйтхан тэгж явахыг эр хүний жаргал гэнэ. Энэ насны зовлон шиг юм. Сайн хүлэг унаад, сайхан эмээ тохоод, хүүхэн сайхантай ханилаад хүнд гайхуулж явахыг хамгийн дээд жаргал гэнэ. Хагас бас зовлон гэнэ. Гэтэл хүн тоохгүй өвдөж тоохгүй эмээтэй, амьтан тоохгүй эхнэртэй, амиа бордуулж суухыг алд биеийн жаргал гэнэ ачаа байхгүй зовлон ч гэнэ.